Миний хитвчэн дэх хамгийн үнцэнтэй карт бол номын сангийн үнэлэх юм а гэж. Z үеийнхэн бол өмнөх үеийнхнээс илүү номын сан дээрж үйлчлэг авч байна. Зүгээр уншаад байх нь өөрөө хангалттай биш юм байна. Уншсан юмыг бидэд заавал ямар нэг байдлаар үйлдэх ёстой юм байна. Бүтээлч орон зайн танхим буюу maker space гэдэг ийм танхимуудыг байгуулдаг. За дараагийн танилцуулах ном болохоор Gangsta Emma гэдэг ном байна. Энэ болохоор эмээ хүү хоёрын харилцааны тухай гардаг. Ингээд эмээгээ бодоод би бүр амар уйлжсэн. Тэгэхээр чи миний 5-4 бүдгээр анги л авсан. Яагаад орчуулагч болох хүсдэг вэ? Одоо ингээд интернетээр баахан ингээд англи хэл байдаг учраас англи хэл сураад орчуулагч болох юм байна гэдгийг би ойлгож ирсэн. Харааны бишэлд дэлгэж зориулсан томруулдаг шил, томруулдаг бас компьютер, дээрээс нь одоо бас гэдэг ингээд барайл номууд, тулгуур эрхтний бишэлд дэлгэж зориулсан тэрэгэн цэр, барайл ном хийвэлдэг одоо принтерүүд бас энэ дээр байрлаж байгаа гэсэн үг.